Дараагийн мэдээ урд газарт Монголын 5 иргэн осолцсон хэргийн явдалтай холбоотой байна. Сар шинийн баяр болох гэж одоо холбогдлоо. Монголчууд олноороо хилийн дээсийг алхна. Гэвч цаг агаарын бэрхшээлээс шалтгаалan харамсалтай хэргийн явдлууд гарсаар л байна. Тодруулах юм бол аймгийн төвөөс бүгд найрамдахтад ард улсын Манжуур хотыг зорин зорчиж явсан Монголын 5 иргэн Өвөр Хангай аймгийн иргэд автомашины ослоор ууд болсон харамсалтай хэргийн явдал өчигдөр гарчээ. Автомашиныг хятад жолооч барьж авсан байна. Хятадын хилийн хотлох Алтай Мэлээс Манжуур руу явах замдаа том аварын машинтай мөргөлдөн жолооч олон зорчигчд газар дээрээ нас барлаа. Машинд жолоочоос гадна 5 монгол залуу сууж авчээ. Тэдгэр хүмүүс хаанхын хэн болохыг хараахан тогтоогоо гэсэн мэдээлэл ирж байгаа ч өнөө өглөө Өвөр Хангай иргэд болохыг хэлж байна. Монголын талаас хууль хяналт төрийн албаны хүмүүс эртэл осолцсон хүмүүсийг ослын газраас хөдөлгөхгүй гэсэн байр суурийг бүгд нэрэмдэхтэд ард улсын албаны хүмүүс илэрхийлжээ. Дорнод аймгийн холбогдох албаныхан ослын газрыг зарин хөдөлж байгаа юм байна. Өвөр Хангагийнхан байна уу, Дорнотынхан байна уу, энд хамаагүй. Хэдий болтол монгол хүний амнаас урд газар Манжуурын замд үргэцээр байх бай. Өмнө нь хятадуудын хавчлагад манайхан өөр цөөрээр хулгай тээврээр үе өнгөрөөсөн орс машинтайгаар нуугтан хаагтан явж даа цэтрүүлэн амь насаа алдаж эрүүл мэндээр хохирсан хэрэгүүд хит хитэн удаа гарсан гэдэг дээр сургамж авч бодлого зохицуулалт хийвэл хийхэр цаг нь болсон. Гурав дахь орны машинтай хүмүүс өөрийн унаагаараа зоргоор зорчиж болдгүй. Тэгсэн хэрнээ монголчууд хамаг мөнгөө Алтан Эмээл Манжуур руу 20 гаруй жилийн турш урсгасаар байгаа. Хятадын уурхад хүмүүс үргэлжлээ л гих. Урд газар монгол хүмүүс осолдлоо л гих. Хоёр улсын засгийн газар хооронд заасан гэрээ хилцлээ бариад явах юм бол хятадууд хавирга ар хашаатын бомтоор Доронт руу орж ирсэн л бол Чабалсан сумаас нааш явах эрхгүй л байдаг. Гэтэл тэд Улаанбаатар бусад аймаг сум руу дураараа зорчиж байгааг юу гэх вэ?